хэлсэн асуулттай холбоотлон хоёр төрлийн асуулт байна. Байнгын хорон дээр зарчмын зөрүүтэй санал гарч дэмжлэг авсан байна л да. Төслийн 15-ын зарим заалтыг өөрчлөё гэд нарийн өөрчлөё гэдэг юм санал гарч ирсэн байна. 15-ын тэр хасж байгаа заалтны юу гэхээр оюу толгойн бүтээн байгуулалтын анхны хөрөнгө оруулалтыг үндэслэн хөрөнгө оруулалт нөхцөний дараа хоёр тал харилцан ашигтай байх зарчмыг үндэслэн хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт оруулах хэлцээрийг өргөжүүлнэ гэсэн хэсгийг хасаж өөр байдлаар найруулъя гэдэг юм санал дэмжиг дараад ирсэн байна. Тэгэхээр оюу толгойн гэрээнд одоо улс орны эрх ашиг мэднээс Монголын талд ашигтай байх зарчмын үүднээс хөрөнгө оруулалтын хөрөнгө оруулалт нөхцөний дараа 50% эзэмших одоо 34-ийг 50% болгох юм заалт бүхий одоо тогтоолыг улс их бол гаргаж засгийн гартаа даалгавраасан. Энэ маань одоо хэрэгжих байгаа. Энэ заалт бол энийг хэрэгжүүлэх тухай заалт байгаа юм л да. Энийг яагаад хасж байгаа юм бэ? Эсвэл оюу толгойн гэрээнд өөрчлөлт оруулахгүй гэж хүлээж байгаа юм уу? Засгийн газар ямар учраас хасж байгаа юм бэ? За оруулж байгаа заалт хасан ч гэсэн оруулж байгаа заалт нь ч гэсэн орж байх ёстой заалт байна л да. Одоо өмнө байгуулагдсан бүх гэрээнүүдийг одоо дахин авч үзээд хөрөнгө оруулалт нартаа тохирж одоо Монголын талд ашигтай байхаар нэмэлт өөрчлөлт оруулна гэсэн заалт байна л да. Энэ ч гэсэн байж байгаа заалт юм байна. Тэгэхээр аль аль нь байлгаж болоогүй юм уу? Яагаад заавал оюу толгойн энэ заалтыг хасж байгаа юм бэ? Тэг би ойлгохтой энийг одоо оюу толгойн гэрээнд өөрчлөлт оруулахгүй гэж хүлээж байгаа заалт юм биш байгаа даа гэж юм хар төрж ийн л да. Энд дээр нэгдүгээр нь хариулт өгөөч. За хоёр дахь асуулт бол хилцүүл явцд олон удаа ярьж ирсэн. Аливаа хөтөлбөр амлалт бол заавал одоо шалгуур зүйлтэй байдаг. Тэгэхээр засгийн газрын 4 жилийн мөрөн хөтөлбөрийг бийллээ гэдгийг шалгах дүгнэх юм тоон үзүүлэлтүүд яагаад оруулж болох юм бэ? Энд баах юм битчихсэн. Энийг одоо гүйс гаргахад тун хөндрөлтэй шүү дээ. Аливаа юм одоо үгийг бол дандаа тоон илэр хэлээр гаргаж бид тооцдог. Тухайлбал эдийн засгийн өсөлтийн байдал, нэг хүн доогдоход энэ бүтээгдэхүүний байдал, ядуурлын төвшингийн буурлд, ажилгүйлийн төвшин ЕЦС үхлийн ард түмэн маань хоёул юм хардаг шүү дээ. Аливаа засаг төрийн одоо үйл ажиллагаанаас нэгдүгээр нь улс орны хөгжил ямар төвшөнд байсан, яаж агсан бэ гэдгийг хардаг. Хоёрдугаарт нь амьдралын ард иргэдийн амьдралын төвшин яаж өрчлөгдсөн бэ? Хэрхэн сайжирсан бэ гэдгийг хардаг. Эдгээр залтуудыг одоо үзүүлэлтийг харгалсан ийм одоо тоон үзүүлэлтүүд хийсэн мөрийн хөтөлбөрийн биелэлтийн шалгуур үзүүлэлтүүдийг яагаад оруулж болоогүй юм бэ? Ийм хоёр зүйлийг асууя. Уул энэ асуултуудыг бид нар хилцүүлэн явцдаа олон удаа хэлсэн. Ямар шалтгаанаас энэ орохгүй юм бэ гэдгийг хариулаач ээ. Баярлаа. Банк орон дарга хариулах уу? Ажлын хэсгийн ахлахч хариулах уу? Баяр цогцош. За, телехан гишүүний асуултанд хариулъя. Улсын хурлын чуулганы уралдаанаар хил зэксэх болон нэгдүгээр хилцүүлэг дээр гарсан зарчмын зөрүүтэй саналуудыг ярилцаад бүгдийг нь бол оруулсан байгаа. Зөвхөн одоо хоёрхан санал бол 3-2-оор байнгын орон дээр дэмжигдэж яригдж байгаа. Тэрний нэг нь бол таны эхний асуулт байгаа. Тэгэхээр яг одоо байгаагаар орох юм бол ганцхан төслийн тухай яригдаад байгаа. Тийм учраас бид нар бол уул уурхай эрчимүүч газрын засгийн салбарт үн байгуулсан доктортой байдлын гэрээгээд 10 гаруй газартаа байгаа. Хөрөнгө оруулалтын гэрээгээд нэг газартаа бүтээгдэхүүн хуваа гэрээ гэдэг бол манай газрын төсний үүд олборлолт хийж байгаа бүх компаниуд төр байгаа. Тэгэхээр энэ бүх гэрээнүүдийг бүхэлд нь хөрөнгө оруулагч талтайгаа ярилцаад өөрчлөлт оруулах гэсэн ийм өргөн утгаар нь аль алинд багтааж оруулсан. Тэрнээс бутсан зүйл бол байхгүй. Илүү дэлгэрэнгүй боруулж оруулсан ийм зүйл байгаа гэдгийг хэлсэн. За, хоёрдугаар асуултын хувьд бол хил зэксэх бол нэгдүгээр хилцүүлгийн үед бол засгийн газрын зүгээс бас тайлбарлаж ирсэн. Бид ч гэсэн засгийн газрын ажлын хэсгээс бол асуултуудыг бол гаргасан. Тэгэхэд бол засгийн газрын тогтоолоор наривчилсан нөгөө засгийн газрын мөрөө хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөө гээд хариуцах эзэн, хугацаа, шаардлагатай хөрөнгө гарах үр дүн гэсэн тогтоол гаргаж оруулж ирнэ. Тэрэн дээр бол бүгдийг ингээд наривчилж гаргана. Тэр бас бол улс орон даяар хэрэгжих ийм баримт ч байна. Энэнгээр бид нар бол засгийн газрын мөрөө хөтөлбөрийн биелэлтийг дүгнэх бол бүрэн болцоотой гэж үзсэн. За, хуучин бол ер нь бол засгийн газрын мөрөө хөтөлбөрт макро тоонуудыг бол бүгдийг тавьдаг байсан. Ер нь бол дэлхийн нийтийн хандлага бол хүний оролцоотой хөгжил гэдгээр макро тоон үзүүлэлтүүд дээр одоо тооны өөрчлөлт гарахаас илүү бодит хүний амьдралд
яаж өөрчлөлт орох вэ гэдгийг нь бол мөрөө хөтөлбөртөө илүү их тусах хэрэгтэй гэсэн ийм байр суурийг баримталж бол ажлын хэсэг ажилласан байгаа гэдгийг хэлсэн. Баярлалаа.